Сайн уу, өнөөдөр би өнөгтэй будаа хийх гэж байна. Манайх дандаа сүүлийн тос юм уу, сүсгийн тос ашигладаг. Аав ээж хоёр маань гадаа ажилдаа явсан болохоор би эмээ дүү хоёртой өнөгтэй будаа хийж өгч байна. Эхлээд будаагаа агшаагаад, дараа нь өндгөө хийгээд хооронд нь хамт хутгана. Тэгээд кайма хийгээд, дараа нь сонгиноо хийж уураад. Тэгээд аавын дуртай халиарыг хийж холино. Ингээд амттай сайхан зоог бэлэн боллоо. Миний бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Баяртай. Тийм. Ямар ч гоё болсон. За, ва тий. За, баярлалаа. Ямар хайртай шүү. Мундаг охин байна миний мисс. Аа. Аны юм гоё хоол хийсэн байна уу? Аа. Үсээ бод юм. Янзын гоё хоол хийж.